Тэр одоо эргэж хүн онгоцсонд асуудал гарсан өдөр нь бид нар мэдээлэх шаардлага гаргасан. Огцроо ийм байж болохгүй гэдэг. Тэгээ одоо үрийн асуудал юу харуулж байгаа нөхөр одоо үрийн хэвшилтэй ерөөсөө манай энэ дарга нар төр энэ улс төрчид иймэрхүү л байгаа. Хуулийг үл тоодог, иргэдийг үл ойшоодог. Харин солонгосын талд баригдаж баримтжуулсан болохоос ш Монголд бол хохирсон хүн хохироосон болоод дуусгайсан. Тэгэхээр энэ асуудал тодорхой. Бас ямар ч эргэлзээ байхгүй. Одоо баяр үндсэн хуулийн цэцгийн дарга өгсөн одоо гишүүнээс ч гэсэн зайлах ёстой. Гишүүн байх эрх байхгүй. Төрийн албанд албан тушаал эрхт энэ хүн дахиж байхгүй. Яг төрийн албаас зайлах ёстой. Энийг бид нар шаардлага дахиад тултал нь явнаа. Энэ хүн үндсэн хуулийн цэцэд үлдэхгүй төлөө бид нар жихс тийм үү, өндөг шиддэг юм уу, бүхэл арга хэмжээг авна. Энэ бол одоо ирийн асуудал биш. Одоо ир шиг хүмүүсийг төрөөс зайлуулах тухай асуудал. Нийт монголчуудын асуудал. Одоо ир зайлна. Бас одоо өөрөө бас Кореan яриг бас олон улсын шүүгүүд өгөхөр хандсан шүү дээ. За энэ бол яг үнийг хэлэхэд тун тэнэглэл бөгөөд харамсалтай үйл явдал. Ингэх тусмаа монголчуудыг, Монгол улсын нэр хүндийг 3.2 сая хүний нэр төрийг уландаа гიშгэж байгаа, тавлж байгаа асуудал. Хэрвээ тийм байсан бол тэндээ очиод хэрэгээ хүлээг тургуулаа төлсөн мэт. Тэндээ марахгүй байсан. Эсвэл тэрэндээ шорондоо суухгүй байсан. Эргэж хойно худлаа үнэ ингэж бүр монголчуудыг шавартаа утгах хэрэггүй. Ингэх тусмаа харин бид нар эсрэгээр нь тэмцэнэ.